энэ өдрийн амрыг ирж байна. Ингээд энэ хөрөнгө оруулалтын тухай хуулийн асуудлаар манай улсын хурлын нэр бүхий дөрвөн гишүүн өргөн барьжээ. Сая бас нааша орж ирэхээс өмнө бас сэтгүүлчд асууж яана л та сургууль төгс нар. Энэ асуудал дээр одоо бас 100 мянган долларын одоо босготой байсан. Ингээд 50 мянган доллар болгож байна. Тэгээд энэ талаар ямар бодолтой байна вэ гэж. Тэгээ би энэ дээр бас хариулт авъя гэж бодож байгаа. Энийн танилцуулга дээр ингэж байгаа байхгүй. 100 мянган долларын шаардлага нь анхлан бага хэмжээтэй хөрөнгө оруулалт хийсний үндсэн дээр цаашид өргөжлүүлэх хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх хэсгээ шийдэх сонирхолтой байгаа хөрөнгө оруулагч нарт бэрхшээл учруулж болох талтай гэсэн гоо. Талтай гэсэн гоо. Тэгэхээр яг энэ асуудал дээр бол би энэ судалгаа юу байгаа бол гэж талтай гэдэг ингээд тааварласан шинжтэй байж гэнэ л да. Тэгэхээр ер нь бол аливаа юм бол 15-ын 9 нь бол худлаа байдаг гэсэн нэг юм үг байдаг. Тааварлаж байгаа үед бол. Тэг яг хууль тогтоомжийн тухай хуулиар бол судалгаа хийсэн байх хэрэгтэй байдаг. Энэ 50 мянган долларын одоо ингээд хөрөнгө оруулалт хийсэн болвол гэдгээр ингээд багсгаад ирэхээр зэрэг гадны хөрөнгө оруулагч гэр бүлийн улсууд хэдчтэй одоо хэмжээгээр нэмэгдэх юм бэ орж ирж. Монгол улсад хөрөнгө гүйж энийг дагалтаад юу байх юм бэ? Энд болохоор зэрэг болохоор тийм эргэлцсэн маягтай танилцуулга дээр бичсэн байгаа байхгүй. Тэгээд 50 мянган доллар гэдэг нь тохиромжтой юм гэсэн байна. Яг одоо барин 50 баттай ингэнэ гэсэн юм шинжтэй бишээр танилцуулга бичигдсэн байна. Тэгээ яг манай би энэ эдийн засгийн байнгын оруусаа уншихаар нь бас гайхаад байна л та. Зүгээр энэ асуудал чинь бол аюулгүй байдал гадаад судалгааны байнгын ороогоор за ер нь визтэй холбоотой асуудал бол хөдөлсөн байнгын ороогоор ордог штеп. Тэгэхээр энийг одоо хөрөнгө оруулалт эдийн засгийн нүдээр бол хараад байх шиг байгаа. А гэтэл эн чинь бас манай хоёр байнгын аюулгүй байдал гадаад судалгаа хөдөлсөөгээд энэ өөр хоёр байнгын оронд хамааралтай юм биш үү? Энийг яаж одоо манай хөлс наш тооцсон бодсон бол энэ нэг 50 мянган доллар гэдэг чинь одоо 150 сая хүрэхгүй төгрөгний хөрөнгө оруулалт хийсэн үүний хөрөнгө оруулагч гэж тооцно гэж байна шүү дээ. Яг нь гадны орнууд, Европын орнууд дээр бас сүүлийн үед хямралт өртсөн грек мэтийн орнууд бол бага хэмжээтэй тийм одоо байр эднэр үл хөдлөн худалдаж авсан улсууд бол оршин суух эрх бол тодорхой хугацаатай өгөөд байгаа шүү дээ. 4-5 жил ч үлээ. Тийм юм бол гараад байсан. Тэгэхээр манай энэ улсууд маань яаж тооцож байгаа юм болоо? Эний одоо санал онл авахтаа одоо би энэ хавсрагсан үг нь бол хараагүй л байна л да. Манай бусад одоо холбогдох байгууллагууд нь юу гэж үздсэн юм бол тэгээ эн чин ямар ч одоо хүн болвол ийм л хөрөнгө оруулаад манад нэг банк орсон суух энэ эрхий чи олж аваад ах болцоо чи хитрхийн сулрчж байгаа юм биш үү? Эсвэл одоо хууль бус одоо Монголд байж байгаа хүмүүсийг хууль ёсны болгоё гэж байгаа юм уу? А бас тэгж бас болно л тоо зүгээр. Чи манайх чи олон хүнийг албадан гаргаад идэг. Тэгэхээр ийм болох бодохчул тэр нөгөө албадан гаргаад байгаа нөхдүүдийг бол албадан гаргуулахгүйгээр 50 мянган долларын хэмжээний хөрөнгө оруулалт оруулсан бас тооцоолаад ингээд одоо банк ажиллаад байгаад ах ийм болцоо үсэн штэ. Тийм л юм байна. Энэ талаас нь харж ийж саналаа өгье гэсэн бодолтойгоор энийг асууж байгаа маа бас хүмүүс мэдээж одоо юу юугүй одоо болгоомжлол сэрэмжлэл бол биднэрт бол хитрхийн өндөр байдаг угаас уус дандаа л ямиг хааж буун гэдэг. Гэхдээ энэ либералчилж байгаа энэ цаад санаа маань бол ингээд том хэмжээний хөрөнгө оруулалтны биш. А энэ баг хэмжээний хөрөнгө оруулалт ордог хүмүүсийг дэмжихэд илүү чиглэлд байх шиг байгаа юм. За хууль санаачлагч хасуурын гав ийг шүү. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. За энэ хуулийг санаачлах болсон бас шалтгаанууд гэвэл тоо судлаан дээр мэлээ суурилсан байгаамаа. 2013 онд хөрөнгө оруулалтын тухай хууль батлагдсан. Хөрөнгө оруулалтын үзэл баримтлал бол үндсэн үзэл баримтлал нь гадаад дотоодын хөрөнгө оруулагчийг ялахгүй байх гэж батлагдсан мөртлөө. За тэрнтэй уялдуулаад хөнгөлт болон хөнгөлтийн системүүд орсон байдаг. А гэхдээ тэн дээр нь яг 100 сая долларын босго тавьчихсан юм. За тэрнээс хойш одоо ингээд сүмөрөө яг Монгол улсад байгуулагдсан гадаадын хөрөнгө оруулалттай ажхуй нэгжүүдийн судалгааг харуул 2013 оны өртөл бол одоо ингээд нэг дунджаар 1000-аас за 900-аас 1500 компани жил болгон байгуулагддаг байсан. 13 оноос хойш
За дээрэс нь ковидын нөхцөл байдлаа уйлдуулад бас энэ зөвхөн хөрөнгө оруулалтын хуулиас гадна ковидын нөхцөл байдлаас холбоотой байгаа юм. Ягаад гэхээр хөрөнгө оруулагч өөр юм биеэр ирээд 100 сая долларыг байршуулад за тэгээд дээрэс нь сар хүлээж агаад хөрөнгө оруулагчийн гэрчлэгээ авсны дараа усын бүртгэлтэр очит. Тэгээд сүүлийн 2020-21 онд бол гадаад иргэн бодит дотоод иргэд маань гадагшаа зорчих юмч боломжгүй байгаа. Тэгээд энэс бол энэ нэг механик энэ босгоны асуудлаас болоод манад бол энэ байгууллагч тоо юмч нилээд буурад байгаа маа. Хоёрт болохоор мөн энэ 100 сая доллартай холбоотойгоор ялгарлахгүй байх зарчим алдагдчихад байгаа маа. Яг хөрөнгө оруулалтын хууль үндсэн үзэл баримтлал нь өөрөө гадаадын дотоодын хөрөнгө оруулагчийг ялгарлахгүй байя. Хөрөнгө оруулсан хэмжээ төр нь хөнгөлтийн үзүүлдэг байя гэдэг ийм зарчмаар батлагдсан боловч энэ чинь 100 сая долларыг бүртгэлийн асуудлаар эргээгээд зөвшөөрлийн харилцаатай болгосон байна. За энэ асуудал дээр бол 2021 он тухайлбал одоо АНУ-гийн төрийн департамент төрийн департаментаас хийсэн судалгаа байдаг. Дэлхийн худалдааны байгууллаас хийсэн судалгаа байдаг. Үндэсний худалдаа хайчлтын тэмээс хийсэн судалгаа байдаг. Үндэсний худалдаа хайчлтын санал дүгэлт тэнцээ байгаа. Тэхэмтэй бид нар 3 удаа уулзалт хийсэн. Үндэсний Монголын технологийн компаниудаас 1-2 сарын хугацаанд уулзалт бол хийсэн байдаг. Тэгээ энэ Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа хөрөнгө оруулагчнаас бас баггүй гомдол энэ тал дээр ирдэг. Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын хөрөнгө оруулагч дараагийн хөрөнгө оруулагчаа авчирдаг. Ажил жуулчлалыг дэмждэг. Ийм нөхцөл байдалтай байна. За мөн гуравт энэ 100 сая долларыг авчаад төр дансанд байршуулах ийм зарчимтай яваад байгаа. А энэ 100 сая долларыг төр дансанд байршуулах нь өөрөөр эргэгээд FATF-ын саарал жагсаалтанд орсон шалтгаануудын бас нэг болчиход байгаа. Үндэсний өвчлөлийн хорооноос бол үндэсний өвчлөлийн хороонд яг энэ асуудал яригдэж явж байгаа. Үндэсний өвчлөлийн хорооноос бол хуулийн төсөл бас бичигдэж явж байгаа. Ягаад үндэсний өвчлөлийн хороог бас бид нар хүлээхгүйгээр энэ асуудлыг оруулж ирсэн бэ гэхээр бид нар 20 он 70 компани байгуулагдсан чинь бол үндсэндээ үл хэвийн үеэс бол 4 5 дахин буурчаад байгаа байхгүй юу. Бид нар тэр гадаад орчинд мессежийг хүргэх шаарлалтаа байна. За бид нар одоо гадаадын хөрөнгө оруулалтыг татмаар байна. Нэгдүгээр асуудал. А хоёрдугаар асуудал бол бүртгэлийн асуудал нь зөвшөөрлийн асуудал болчиход байна. За тэгээд дээрэс нь Монголын технологийн компаниудыг за хасуурын гавыг гүшүүн гүйцэж харуул. За дээрэс нь Монголын технологийн компаниудыг гадаадын зах зээлд хэрхэн яаж гарах вэ гэдгийг хилцүүлгүүд нэлээд хийсэн. За энэ дээр тухайлбал одоо энэ чинь Монгол улсад гадаадын аль нэг аж ахуй нэгжтэй хамтарсан компани байгуулаад стартапаа хөгжүүлээд тэгээ гадаадын зах зээл рүү гарах сонирхол их байт юм билээ залуучуудад. А аль шил өөр чиглэлээр ч гэсэн Монголд одоо жижиг дунд бизнес хамтарсан компани байгуулах гэхээр энэ 100 сая доллар гэдэг чинь хувьцаа эзэмшигч тус бүр 100 сая доллар оруулах ёстой гэсэн энэ хуулийн залтаа байгаа байхгүй. 5 хувьцаа эзэмшигч байвал 500 сая доллар. А энэ за гадны хөрөнгө оруулагч 100 сая доллар их биш юм а гэж бид нар бас томьёолж болох юм. Гэтэл эргээгээд Монгол улсын иргэн хамтарсан компани байгуулах гэхээр ялгаагүй 100 сая доллар оруулах болчиход байгаа байхгүй. Энэ эргээгээд жижиг дунд бизнест бол цаашдаа хөгжих, санхүүжилтөд олох, хөрөнгө оруулалтыг татах боломжгүй болчиход байгаа. За та энэ визтэй холбоотой асуудал ярьж байгаа шиг байна. Яг би үндэсний хөгжлийн хороот бол 100 сая доллар асуудал бас 1-2 уулзалт хийсэн. Яг одоогийн байдлаар бол бодиттойгоор өдрийн хурал өдөр байнга оршин суух зөвшөөрөл олон удаагийн орох гарах нэгэ мултипл виза хоёрын ялгааг одоо дээр хэлсэн. Тэгвэл байнга оршин суух зөвшөөрөл биш олон удаа орж гарах виз гэж мултипл виза гэж хуулийн төсөл дээр байгааг гадаад яриатаас тодруулаад хариад өгчгүй бол хүмүүс тэн дээр бодлоо юу яагаад тахш хүлээ. Байнга орон дээр ч гэсэн тэрнийг яриад тахш хүлээ. За одоо өрхөн гүшүүн Ямсрынгийн хамгаалал